За сайн байцгаана уу. Тэгэхээр подкастын маань ээлжит дугаар та бүхэндээ хүрч байна. За өнөөдөр бид нар Маргад хүүтэй уулзаад байна. За сайн байна уу, Маргадаа? За наа зим рахтай хэлдэг 6 настай 5 хүн амьддаг. Аха. Эзэрээ одоо амьдраад За. хоол хийгээ иддэг. За. Тэгээ бас хоолой газар ороод хүн туслаад За. тэгээ орой ундаад өглөө босоод цайгаа уугаад тэгээ ажилдаа яваад ангидаа би очиод За. шалаа хоёа хачаад дараа намаа аваад Шал угаагаад ангийнхаа юу? үгүй гэрийнхээ ажил Аа, за. тэгээд хоёах намаа ангис аваад тэгээгүй гэрийнхээ уцаа өмсөөд тэгээ дараа нь орой хоол идэл ундаа шүдөө багаад Аха. тэгээ өглөө босоод Аха. тэгээ шүд хижил яваад тэгээ хижилээ дуусан дараа нь хоёр дахь анги орно. Аа, за. За, ерөнхийдөө нэг ингэж амьдраад байгаа юм байна шүү дээ. За. За, одоо тэгвэл хоёлаа юу вэ? Гэрийнхнээсээ эхлээд гоё танилцуулаад ярий те. Тавуул амьдрдаг гэсэн үү? За, хин хинтэйгээ амьдрдаг. Зөгөө дэлма зөө мандах нар За. нэнара би. За, аав ээж. Тэгээд Хоёр ах. хоёр ахтайгаа амьдрд юм байна. Аха. Аа, за. За, тэгээд аав ээж нь юу хийдэг? Ямар хүмүүс байд юм бэ? Ажил хийдэг бас мөнгө олоод За. хижээх мөнгө олоод аав их мөнгө ээж ийм баг мөнгө олдог. Хүүе, тийм үү? Яагаад тийм бэ? Яг л ээж ажлаа сайн олоод мөнгө олох чадах юм бол За. ээж олон мөнгөтэй болно бүр За. 100 мянгаас бага. За. Бөнгөөс аав зүгээр 100 мянга аваад ээж зүгээр 100 мянга авна ш аав шиг адилхан. Ааха. Тэр 100 мянга яаж олохооч мөнгөөр олж авдаг дандаа мөнгөөрөө. Аха. За, аав ээж хоёр ч одоо ялгаатай мөнгө олоод байна уу те? Мгм. Ээж тэрийг яаж мэдж байгаа юм? Ажил хийх мөнгө олоо мэдчихэж ш. За. Ээж ажилд оож үтсэн, аавын ажилд нэг очоод үтсэн. Аа, за аль алийнх нь ажил дээр очиж үзсэн юм уу? За, аав чи ажил ямар байна? Юу хийд юм бэ тэнд? Ёстой гоё байсан зүгээр. За. Тэгээ бас өрөө ёстой гоё. Аха. Комеди ёстой гоё. За. Бу ажлын хүн бүх айн гоё хуучлалтай. Пэ, тийм үү? Аа. Хувцас нь яг гоё гэдэг нь яг ямар гэсэн үг юм? Гоё. Нэг улаан өнгө шиг гоё өнгөтэй. Аа, за. Ямар мэрэгчлэр ажилтны аав нь? Мм. Мартсан. Аа. Яана, хамраа орлоод тахар чи хүүхдүүд шоолох юм шүү чамайг. Аа, Ялгүй. Шоолохгүй юу? Зүг уулаа зүгээр уулаа багш тэлж шít. Багштай юу шоолоо? Багш чи яах юм тэгэхээр? Ханхан өрөө тийш. За, Аим ханхан өрөө. харахгүй өрөөнд үү? Аха. Чамайг шоолсон хүүхдийг үү? Аха. Пэ, ямар амар юм. Гэхдээ нэг жоохон нэг уулахгүй. Тийм үү? Ганц уучаач зүгээр байж. Аа, за. За, багшийн чинь талаар тэгж байгаад яриа заяа. Одоо ээжийг нэр, ээж нь юу хийдий? Ээж үү? Тийм. Ээж ажилдаа нэг очсон чи бүх найз нь ёстой гоё. За, Өрөө ёстой гоё. Толгой өрөөд бас. долоо өрөөтэй. Аха. За, Тэгээ бүх а уустай. тоглоомын өрөө юм уу? Аа, за. Бас уус байдаг бүр хажууд нь. За, чи одоо утас их үздэг үү? Үгүй. Үздэггүй юу? Аха. Зүгээр лего толно. Лего тоглоно. Аа. Бас ер нь үзэх хүсэл байна уу? Байхгүй. Байхгүй юу? Яагаад? Яг л нөгөө хүний толох хүний тарих ингээд нэг тарих байгаа шүү дээ. За. Тэгээ хүн ингээд уцаа тоодохгүй. За. Зүгээр нэгээ толон толчин. Аа. Тэнгүүд удаан тоглоод байвал тарих нь яах юм? Үүдэн маш их. Өвдөн үү? Аа, за. Тэг чи тэрнээс айд юм уу? Аа. Ааха. Яах вэ? Яг л их муухай харааддаг. Тийм үү? Аа тэгээд уцтай дондохо болцсон. Аа, за. Өмнө тоглодог байсан юм уу чи? Үгүй. Тоглодог байсан юм уу? Анхнаасаа л мэдээж ер нь тоглохгүй байгаа юу? Аа. Зүгээр хийж байгаа. Ааха. Хичээлдээ явчаад өдөртөө ер нь гэртээ хинтэйгээ байдیں۔ Хоёр ахтай. Хоёр ахтайгаа. Мгм. Ах нар нь ер нь ямар хүмүүс байдیں? Яг л нөгөө хижээсээ гараа намаа авдаг. За. Оройтхоо нөгөө жоохон нэг манай найзууд айхгүй хараа ганцаа өдгөө мандгаа орой очдөг. За. Нэнага зүгөө үлээ аваад явчин хоцорхон л зүгөө гүн. За. Хоцрох юм бол гүүнэ. Гүүх бол бүр хоцроо загнуулах уу? Аа. Бас ингээд гоё нүм хийлэгдэг бас. Толгоон толгоон өөрөө байдаггүй. Дандаа ус байхгүй. Сургууль дээр нөө? Аа, Цаг байхгүй бас. тэгэн штэ. Чи чи одоо нэгдүгээр анги Зураг байгаа ш бас зурагт. сургууль дээр нөө? За, сургууль нь ер нь ямар санагдчихээн чамд? Ёстой гоё. Гэхдээ нэг жоохон муухайсаа. Ааха. Тэр жоохон муухай байгаа юм нь юу вэ? Юу нь жоохон муухай? Тэг ус Аа, ус байхгүй байгаа нөө сургууль дээр нь. Ус хаана байлгамаар юм чи? яг хажуудаа. Хажуудаа юу? Ааха. Тэгээ ус Аа. тэгээ ус ууч юм байна. Аа, за за за. Усгүй бол бас хэцүү байгаа юм биш үү сургууль дээрээ тий? За, одоо өөр гоё гэрээр нь сонин сайхан юу байна? Ус байна. Тоос оруулж байна. Шин нөгөө байранд амьдарч байхдаа өжөөсөө манай байр аваад өсөөрөө отор амьддаг. За, байраа солисон юм байна тий? Аха. Аа. Гэртээ одоо чи гэрээ ажил хийж гин үү? Аа. За, юу юу хийж гин? Толон хуваадаг. За, Бас дэрийн ингэж нанзлан. за, Ширээ ачин. Цохын тач ачин. за. Дугуй ухаан. Хөөх, за. Дан гутаа назлан. Аа. Уцаа нанзлан бас. Аа, за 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 за. Ямар мундаг юм бэ? Үу, Хичнээн юм хийд юм бэ? Бүр 5 6 юм хийд юм шүү. Аа. Тэгээ хичээлээ хажуугаар хийж амжиж гин үү тэрийг? Аа. Ши хийжээд нэг нэг нүг ишээ тэгээ явчихна. Мм. Тэгээ тэр гэрээ ажлыг хийхийг хэн чам зааж өгсөн? Би өөрөө бодсон өөрөө. Өөрөө юу? Одоо хувцас яаж их хийж яаж сурч өөрөө харж байгаа өгч байгаа юм уу? Нөгөө чижиши адилхан. За. Тэжиж ингээд дараа ингээд яриулээд Аа. тэгээ дараа ингээсээ за ингээд за ингээд тэгээ хийчин. Аа, за за за. Тэгээ шууд их хүчиж байгаа юм биш үү? Тэг хүүхд юу нэг гэрээ ажил хийх хэрэгтэй юм уу? Хийхдээ яадаг бохир байгаа гэр Ааха. хийх ёстой. Хийх ёстой. Аа. Яагаад хийх ёстой юм? Яадаг л маш их бохир. За. Тэрийн ажил хийх хүн бол зүгээр гэр бохирдон маш их. Аа. Тэгээл чи гэрээ цэвэрлээ л гэдгүү те. Энэ хоёр ах нь юу хийж байна? Яг зүгээр манайхаа шалаа ачаад манай тоос суруулаа тэгээд миний толон хувааж байгаа шүү дээ. Аа. Тэгээ бас маш их нүх хийж байгаа. Хоёр ах нь уу? Ааха, их ажилтай юм байна те. Аа. Гэтэ тэр хоёроос юм сурж гин үү? Аа. Юу сурж гин? Хүүгийн хараад, маадаа зүү машин хийсэн хараад бүх юмдээ хасан зүгээр. Аа. Одоо хоёр ах нь чамд юу н хамгийн их юу гэж хэлдэг вэ? Хамгийн их хэлдэг үг нь юу вэ? Гэртээ байж байгаараа аган гул авчаад ирэн хэлсэн хэлдэг дандаа. Аа, за. Бас гаж болохгүй шүү хэлдэг дандаа. Аха. Хичээлээ явахдаа. Аа, зөв зөв зөв. Өөр юу гэж энэ хоёр ах нь? Надад бас нүх хийжээ явчихдаг зүгээр. Хичээтэй. Аа. Хоёр ах нь юу н хэдэн настай юм бэ? Манайхаа 11 настай, өмнө нь 13 настай. 13 настай. Нөгөөх нь хэдэн настай? 11. 11 настай юм уу? Оо, за за за. Хоёр мундаг ахтай юм байна шүү дээ, тий? Аа. Тэгээ танай хоёр ах чи хэр мундаг юм? Ёстой гоё. За, юу нь гоё яах юм? Яг л ингээ уцтай бүх дондохгүй бүх ажил хийдэг. Ааха. Жохон нэг 30 толоо бэлддэг. Үүх, за. Тэгээ ингээд уцтай дондохгүй байгаа гэжтэй. Мм. Тэр нь чамд ямар санагдтыг? Гоё. Ааха. Тэгээ чи ахыгаа хараад явах уу? Аа. Хоёр ах нь өөр яад юм? Яг уу Тий. гадаас ааж гадиш ааж зүшээ аваад. Чамаг аваад гард юм уу? Оо, ямар сайн те? Аа. Гуруула юу хийдیں тагвар? Эхлээ миний наа шасан табал яваад мандаа бид толгоон газар ороо. За. Тэгээ орой би гур хамтдаа орон гэжтэй. Аа, за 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 за. Одоо тэгээ янз бүрийн буруу юм хийгээ загнуулах үе гарах уу та яадаг? Гарахгүй. Гарахгүй юу? Аа. Зүг гэрээ наадчаа гарна. Аа, за за за. Гэрээ янзлж байгаа арчвал ер нь загнуулахгүй юм байна те? Аа. Гэрээ наа ингээд наадуулахгүй бол ингээд гараад тэгээ аав аав заниулчин. Аа, за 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 за. Том болоод ер нь яг юу хий гэж бодож байна? Ангийнхаа нүх хийж том болчоод. Аа, Ингээ ангийнхаа нүхэхгүй бол ингээ цаг адаад байна. Ангийнхаа цаг. за. Гэтэ цаг байдаггүй. Гэртээ цаг байхгүй байна. Үгүй ангийнхаа цаг хэлээд байна. За, ангийнхаа цагийг яах юм? Тэрийг мөнгөөр олох ёстой мөнгөөрөө. За. Тэгээд яамаар байна? Тэгээ бас гоё. Ус. Одоо ус л ерөөсөө өгөхгүй байгаа юм байна шүү дээ мэгүү те. Ямар хэцүү юм бэ нэрээ те. Ус байхгүй бол ан сангана. За тийм ээ, тийм өстой үнэн шүү. За, том болоод ямар мэрэгчлээ болох юм? Юу? Тий, чамд одоо Цадаа. сонгосон мэрэгжил байна уу? Бэн. Цадаа. Яагаад цагдаа болох чаа? Яг л нөгөө аим гоё. Ингээд тулаач бүү ингээ бариачаа шонд хийдэг. За, Тэр надад гоё. гой санагддаг юм уу? Чи яг цагдаа ер нь харсан уу? Ажиллаа хийж байгаа юм. Гадуур цагдаа явж гин харсан уу? Асан. Ямар Бүү харагдаж? ингээд шүс энийг дууж зусаа би хасан. За. Одоо дээр. Итэл ингээд бүү хаашаа яв, цаашаа яв, бүү доош яв гэсэн ш. Аа, ингээд замын заагаад нэг Аха. цагдаа. Тэгээ яасан чи ямар харагдаж чинь чам? Ястай гоё юмсан. Гой харагдсан уу? За, за, за тэгэл ийм хүн болохын цаг л хараад явсан уу? Аа. Өөр юу бодогдсон? Юу? Тий. Өө бас асууж байгаа таалагдсан. За. Засаач нь зүгээр ингээд ус хүүдэн байгаа бол ингээд засаад өгчин. Аа. Хүүдэн хажаатай халуун байгаа бол бүлэн байгаа бол ёстой гоё болно. Аа, зүг зүг зүг. Засварчин. Аа. Аа. За, тэгээ энэ хоёрыг ботчихэд байгаа юм байна шүү дээ. Аа. Өөр ямар юм бэ? Өө бас гал кама. За. Гал кама дандаа ингээд хүний гэр ингээд гал гахаа бүү. Уус ингээд цаатаа хүмүүстэй аваарэ ш. Аа. Тэгэхгүй л айн хүчтэй гал гарахаа бүү. Гэ ээ тэбэрнэ. Тийш үү, тий нэрээ. Тэсэг мөн чаймэр Мм. бас гал. Аа. Тэгэхээр одоо гал сөнөөгч бас болъё гэж бодоод байна. Аа. За одоо тэгээ том болж байгаа шийдэхэндээ тий. Аа тэгээ гурван хүмүүстэй. Ааха. За юу ч гэсэн тэгээ бодоод явж л бай тий. Аа. За одоо ямар найз нөхөдтэй байна вэ? Хэн гэдэг вэ найзыг нь? Аа. Нөө. Нээзэга нэг мэдтгүй. Мартцсан уу? Сайн шин танилцсан юм уу? Аа. Аа за. Ямар хөө чи найзаагаа дүрслээд ярил л да. Ямар нүдтэй, ямар өстэй хүүхдийн. Бүү нэг хар нэшээ адилхан ингээ шар ийм яг хар өмдтэй. За. Хажуу суудах зүгээр. Аа за хажуудаа сууд юм уу? Хамгийн хамгийн сайн найз. Хамгийн сайн найз юм уу? Нэрийг нь арай тогтоож амжаагүй байна уу? Аа. Нэрээ хэлээгүй тэр. Аа зүг зүг зүг. Чи тэгээд яагаад найзаа болгосон юм? Яг л ингээ найз цаас байдаггүй. За. Найзаас найлж чаас байдаг. Тэгээ найз болгоцоод тэгээ найлж чаас өгсөн өөхөө. Аа. Тэгээ та хоёр яаж юм? Гоё юм хум ярьж гин үү хоорондоо? Юу ярьж гин? Гоё. Надаас тоглох хаа байгаа ч мэдэхгүйсэн. Аа. Хэд Тоглох уу гэж нэ чамд? Тэр чи юу вэ? зүгээр басаас машин уужаа зүгээр хамт тоглож байна. Тэгээд л тоглоод байж байгаа юм ба штэ. Хүүхдүүд ер нь найзаа яаж олд юм бэ? Яаж олдог вэ? Яг л ангисаас олно За. би мэддэг. Аха. Яг л нөгөө ингээд найзууд ингээд гонд штий ингээд Тийм. тэгэхээс хушин ингээд найзлаад болчихно. За. Тэгэхгүй л нөгөө найз нь ай хүчтэй уудаг амар. Аа. Тэгэхээр анги дотроосоо л ер нь найзуудаа олж байна. Аха. Мм. Одоо олж чадахгүй. Яг л ингээд найз нь явахад олох чадахгүй. Аа. Яг л Яг л ингээд найз ингээд аавч авчаа штий. За. Тэгээ ингээд найзтай болж чадахгүй. Мм. Тэгээ тэнгүүхэн яриа да. Тэгээ цадаад хүүхдүүдээ өгөөд Аха. тэгээд аав чи хаа байгаа хэлээ штт. Мм. Мм. Тэг гинт хүмүүстэй цадаад удаад Мм. хүүхд ирэхгүй юм цадаа би мэдчихэж байна хаа үжин хэлээ штт. Мм. Зүг зүг зүг. За. За одоо чи сургуульд ороод гоё шинэ юмнууд ер нь сурж байна уу? Аа. Юу юу сурж байна? Ба буудах нүм үү бай бас бичих нүм үү Ааха. бас хажуудаа нэг нүм бо бичээ будаад За. бүх нүмүүдийг хийдэг бас. Ааха. Бодох бичих юмнууд сураад яваад нөө те. Тийм. Дуу хөгжим мөгжим орж ийн үү? Дуу ч олдохгүй. Дуу хөгжим орохгүй байна уу? Биеийн тамир орж ийн үү? Би тэм одохгүй бас. Тийм үү? Өө ямар сони юм те? Зүгээр ингээ хижээл хийгээ ус байхгүй. Хичээл хийгээл усгүй л байгаад байна. Йоо тэр ангид нэг ус аваад чи тавьчихъясаа те. Аа. Хэцүү юм бэ яасан. Усны сав мав авч явж болох уу? Яг бол гэрээс аваад савн тэгээ ус уухгүй бол ам цанган маш их. За. Ер нь хараа хүүхдүүд ингээд заавал сургуульд явах хэрэгтэй юм уу? Аа. Яг Сургуульд явах хэрэгтэй юу хэрэггүй юу? хийдэ. Яагаад сургуульд явдیں юу? Яг л нөгөө цаг авчиж болохгүй цаг. Цаг алдаж болохгүй. За. Яг л зүгээр шүүд зүгээр цагаараа ичин. За. Ихгүй зүгээр даарна. Мм. Том хүмүүс ер нь ажил хийх хэрэгтэй юм уу? Хэрэгтэй. Яг л мөнгө олохгүй бай. За, мөнгө олохгүй бол яах юм? Тэгээ ажлаас халдана. За. Мөнгө олж байгаа юм бол ажлаас халддаггүй. Тэгээ мөнгө олж мөнгөөрөө яах гээд байгаа юм ер нь? Өө юу авах гээд байгаа бэ? Юу авах гээд байгаа юм? Өө машин. Машин. Аха. Өөр юу авах вэ? Өө гоё бүү. Санаатай сандал бас. Мм. Чи Гримиксийг их үздэг гэсэн шүү дээ. Яагаад үздэг? Яг ёстой гоё бичлэг хийдэг бүр. За. Чэнэс ёстой гоё. За. Тэр хоо яаж болсон ёстой гоё гоё нүм хийдэг. Гоё гэдэг нь яг юу хэлж байгаа юм? Тэр гоё. Хоол ингээ гоё нүм нүд хучалгаа нэдэг гоё хараад. Нүд хужиралдаг л юм хийгээд байгаа юм уу? За. Бас тэр тоглоом ёстой гоё. За. Чэйн дуун бас гоё. Ээж аавдаа ер нь юм хум хэлж гин үү? Хэлдэг. Юу гэж хэлдэг хамгийн их? Дэлээс нүү аваарай бас. А? Хэлдэг. Дэлээс нүү аваарай бас. Дэлгүүрээс юм аваарэ гэдэг юм уу? Тэгээ юу авчирч өгөх вэ чамд? Ой нөгөө. Ой нөгөө кэбиштэй. За. Гэрэмэг суудаг. Ааха. Ван ван чипс. Аа, за. Бас бүх бүх. Зэм зэм. Гримиксийг хэрэгэлдэг, уудаг, иддэг юмыг л захт юм байна шүү дээ ерөөсөө тий. Яагаад тэгдэв? Яг тэр нэг гой амтсан яриад бол чипс ханаач мэдгүй. Аа. Уцсан хүүхдтэн зүгээр эгээдэ амфо бу амта бүр эгээдэ өстө гоё нү байдаг. Аа, хоцсон хүүхд iPhone 15 өгнө гэсэн юм уу тэр чипс нь? Ёстой гоё. Аа. Бүр бүр. Тэгээ чи тэрийг авах гээд идээд байгаа юм уу? Аха. Аа. Гэтэл манай гэрээ доор дэлхгүй бүр зарахгүй байсан. Нэр ямар хүүхэлтэй үзэх дуртай? Улаанга маах бас гэрмэс чэми. За. Тэг гурыг үздэг. Өөр юу ч үздэггүй. Өө тийм үү. Аха. Тэг хичээлийнхээ хажуугаар юм үзэж амжиж гин үү гол нь? Үж чадахгүй яа цаг алдах гад. Яана цаг алдах гээд аа. Аха. Тэгээ яах вэ цаг алдах гээд байвал? Цаг алдах нь шүү гоцтой гүн. Тийм үү. Аха. Баяр зүгээр амаа хоож тавиагүй чинь. Пэ цүнх номоо хоош нь тавиад уу? Аа. Тэг цүнх номгүй яах юм? Зүх нандаа зүгээр үг ажуусаас зүг зүгээгүй чинь. Мм. Тэг шиш ер нь хичээлдээ хоцорхоос их айд юм байна штэ. Аа. Чи Гримикстэй уулзсан уу? Уулзч үзсэн үү? Уулзгүй. Уулздгүй юу? Аха. Гримэс дандаа Америкт байгаа Америкт. Гримикс үү? Аха. За. Тэгээд бас тэр Гримэс яагаад Америкт явсан илхүү? За. Адаста гараад тэр шүүд Америк л очсон. Юу болж гараад аа? Адаста нөгөө ингээ Таиланд очсон шүү дээ. Гримикс үү? Таиланд явсан юм уу? Аха. Мэдээгүй шүү дээ би. Гримэс яад л ингээд ингээд астай байжсэн шүү дээ. Гэтэл Таиланд ирээд За. тэгэл үуч чадахгүй хахаар Америк руу очсон Америк руу. За. Тэгээд Гримэстэй ууч чадаагүй яад бол. Аа, тэг гадагшаа яваад өгсөн юм биш тий. Аха. Аавда хандж юу гэж хэлмээр байд? Хэлмээр өгөөдгүй юм. Байдаг. За, юу Аа гэж намаа гараач хэлсэн. За, Намаа авч гараач тавилын. авч гараач тий. Аа. Хаашаа гармаар вэ? Тосын тавлаан дүү. Тэгстэй гоё. Аа. Салаа байдгүй зүгээр. Аа. Ээжтэй болохоор юу гэж хэлмээр вэ? Ийш зүгээр дэлээс нү авдаг хэлнэ. Дэлгүүрээс юм аваадаг гэдэг. Ээжтэйгээ гармааргүй юм уу? Ээжтэй гарan байна. Гармаар байна. Нөгөө гэрмээс ундаа аваа, чипсэн аваа нөгөө Ааха. За, тийм л юм хэлмээр байгаа юм байна. Хоёр ахтай юм хэлэх үү? хэлнэ. Юу гэж хэлэх вэ тэр? Газар гэрээ нандалтай даавч зүшээ аваа гаралтай хэлээ. Зөвшөөрөл авч байгаа гаралтай гэж юу? Зөвшөөрлгүй гараад байгаа юм уу тэр хоёр? Аа. Тэгэхээр яах вэ? Аав зануулна. Аа, хоёр ах чинь загнуулахар чи яах вэ? Би зүгээр зүгээр хоёроо гэрээ нандалтай гарахгүй байхаа чи Аав ээж таниулах мэдгүй байх уу хэлждэг. Тэнгүүд юу гэхүү тэрээр? Чи өөрөө юу гэдэг юм бэ хэлдэг. За. За, тэгэхээр өнөөдрийн бид хоёрын, Маргад хүү бид хоёрын ярилцсан подкаст маань энэ түрээд өндөрлөж байна. Тэгээд ирээд ярилцсан Маргадтай маш их баярлалаа. За, тийшээрээ баяртай гэрээ, Маргадаа. Баяртай. Баяртай.